Монгол улсын засгийн газрын тогтоолоор батлагдсан сонгодог урлаг үндэсний хөтөлбөрийн хүрээд анх зохион байгуулагдаж байсан полифон уралдаан 12 дахь жилдээ дархуул амжилт оллоо. Уралдааны гол зорилго нь хүүхэд багчуудын хөгжмийн боловсрал, мэдлэг чадрыг дээшлүүлж, авьяасыг хөгжүүлэх дуулах урлаг болоод хоолон ур чадрыг эзэмшүүлж, мэрэгжлийн чиг баримжаа олгох хүүхэд багчуудад сонгодог урлагийн төрлийг сурталчлахад оршжээ. Энэ жилийн онцлог бол бид нар юу яасан баа? Цэцэрлэгийн нас гэж нэмж оруулсан байгаа. Уул нь бол 4 настай ангилтай байсан. 1-ээс 2, 3-аас 5, 6-аас 9, 10-аас 12 гээд. Тэгээд энэ жилд цэцэрлэгийн нас нэмж оруулсан байгаа. Мөн хүүхдийн дуг 2-аас 4 хоолоод хэрхэн найруулах вэ гэдэг найруулгын уралдаан зарласнаар онцлогтой. Хөгжмийн багш нар, хөгжмийн зохиолч нар те ингээд 2-аас 4 хоолоод найруулах боломжтой туу тэрний уралдаан бас мөнгөн шагналтай байдаг. Олон хоолой гэсэн утгатай тус уралдаан 5 насны ангиллаар явагдаж 5 аймгийн 210 гаруй сурагчид оролцсон байна. Энэхүү уралдааныг Дархан хотын Ууган сургууль болох 1-р сургуульд 1982 онд нэгэн байнгад ирсэн сурагчид мөн сонголон хайрхан кампань ивент итгэжээ. 12 дахь жилдээ явагдаж байгаа тус уралдаан 3 төрлөөр явагдсан бөгөөд шалгарсан сурагчид клип хийх эрх, мөнгөн шагнал, зулзын хөдөлсөн дамаг хэрхэн бичгээр тус шинжилсэн байна. Дараалахаар сумар аймагаас оролцож байгаа. Бидний хувьд хамаад нэг баг 1-ээс 3, тэгээд 3-аас 5, тэгээд 6-аас 9, 10-аас 12 дараа ингэ бүх ангилалд орж байгаа. Дүвэт бол хамтлаг дугаар орж байгаа. Тэгээд Говсүмэр аймагаас нийт одоо дууны 15 хүн ирсэн. Тэгээд замдаа богоноор жоохон ядарсан. Тэгээд анх удаа дарханд ирж байгаа болохоор гоё байна. Өмнө ийм тэмцээнд оролцсон уу? Оролцсон. Ямар амжилттай байсан бэ? Өмнө жил ороод алтын авчихсан. Бид нар сайн байна уу? Тэгээ бид нар болохоор Дорн таймгаас оролцож байгаа 12 дугаар сургуулийн. Тэгээд манайх болохоор нэг баг нас ахлах насаар оролцож байгаа. Тэгээд бид болохоор бид ахлах насны хаа дакебел төрөлд оролцож байгаа. Тэгээ манай зоохнууд болохоор баг нас дэдвэд хамтлаг төрлөөр оролцож байгаа. Тэгээд бид нараас өмнө жил манай ахлах нь болохоор өмнө жил өрнөн жил ирчихсэн. Тэгээд энэ жил 3 дахь жилдээ болохоор бас ахаад байр эзлэх байх гэж аяга баяр найдаж байгаа. Ер нь бол одоо яг өнөд ингээд энэ жилдээ бол 3 дахь жилдээ бол ингээд дахны тэмцээнд оролцож байгаа. Тэгээд ер нь бол өрсөлдөгчд гэвэл өөр өөр аймагаас ирсэн бас хүчтэй өрсөлдөгчд байдаг. Тэгээд ер нь бол бүгд л хүчтэй өрсөлдөгчд байдаг. Ер нь амжилт хүсье л гэж хэлий. Тэгээд ер нь уралгаар ингэж явах сайхан байдаг. Тэгээд цааштай ингэ хичээгээрэй л гэж хэлдэй да.